Мамийн одоо яг статистикэр нь 45-6% байдаг гэдэг нь ард. Яг бодит байдлаар бол 65% байгаа шүү дээ үндсэндээ. Оюутан сурагчид тэгээд одоо ирж явж байгаа янз бүрийн юм. Ирж явж байгаа улс тооцох юм бол ер нь тэгээд бас нэлээд том тоо гарах байх. Тэгээ энэ төвлөрөл гэдэг юм бол юу тоолоодаа гэхээр төрийн бодлогын алдаатай төрийн бодлогоос болж байгаа шүү дээ тийм ээ. Хөдөөгийн хөгжлийг хайчихсан. Малчид олон одоо хөдөө амьдрэх хүмүүсийн ажиллах амьдрах аятай тогтоо нөхцөлийг бол төрөөс бүрдүүлж өгөөгүй. Төвлөрлийг сааруулах бодлогыг одоо барьж ажиллаагүй. Гэх мэтийн олон асуудлаас асуудлаасаа төвлөрөл бий болсон. За одоо яг хуу ер нь бол энэ дамбар даржаа шийдэх юм уу, хайлаас ч гэдэг юм уу, 100 айл ч юм уу ингэдэг нэг төвлөрсөн нэг ийм газруудаар бол инженерийн шугамшилж явал татхан зүйтэй. Одоо тат шийдэхээс өөр арга байхгүй. Энэ зөв 21-р зуунд өнөөдөр шийдэл болоод нэг инженерийн шинжилгээ татчихж таагүй л татчих. Тэгэхээр шинжилгээний технологийн олдлыг ашиглаад энийг тэр сайдын өгөнчөөс гарч ирж байгаа нэр хэсэгчилж одоо шиг аргуу. Ялангуяа одоо энэ хайласт тэр долоон модлын тэр уулын орой дээр гарцсан байгаа айлуудыг одоо яаж шийдэх юм бэ? Одоо тус тус нь одоо шийдэх тийм арга замууд ер нь юу байд? Энэ одоо хамгийн аюултай сая нэг эрүүл мэндийн байгууллаас гарсан судалгаагаар энэ Монгол юу манай Улаанбаатар хотын чинь ундны усанд ус чинь тэр нөгөө нойл энэ жорлонгийн тэр нян тэр ялгцт энэ нян илэрсэн гэсний мэдээлэл гарсан шүү дээ. Тэг эн чинь бол хамгийн аюултай байхгүй. Нөгөө нэг өвчлөж одоо дэлхийд олон өвчлөлтэй тэргүүцсэн байж байгаа. Гэтэл дээрээс нь одоо ялгцсан нян ундсны ус ундны усанд нь одоо илрээд байдаг. Тэгэхээр энэ ер нь Улаанбаатар хотын асуудлыг бол яг юм ингээд нэг тэр сэлв баяа шиг өртөмөртөө дид өртөмөртөө гэл юм хийхлийн байна л да. Тэгэхдээ яг орчин үеийн өнөөдрийн шийдлүүд одоо ямар шийдлүүд ажиллаж байгаа жоохон тийм урагшаа харсан юм ярьцгаая. Яах вэ? Ийм асуулт байна гэдэг. Хоёр дахь нь орон нутгийн асуудлыг хайж болохгүй. Тухайлбал Дархан-Уулын аймагт одоо манай тухайн удирдлагууд бидэнд асуудал тавиад Дархны хойдтал энэ дэр хуучин Дархны 5, 6, 7, 8 дугаар хоогдор 19 км инженерийн шугамшилжаа татагдсан баг. Тэ энийг одоо манай яамны удирдлагууд бол мэдж байгаа баг. Дархан хот бол одоо бас тулгуур төв болж байгаа. За энэ утаа бас агарын мохорд одоо бас нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ шугамшилжуудыг ашиглаад Дархан чиглэлд одоо ямар бодлогод байна? Би яамныхнаас асууж байгаа. Энэ чиглэлд бодлого ярьж хэлж өгөөч гэсэн юм асуултууд хариулдаг. За Батөмбөртгийн асуулт нь тэгэхээр болох. За за сайд хариулъя. Цэрэнбүлийн даваасрын сайд хариулъя. Ажлын хэсэг нэмж харуулж байна шүү. За. Ажлын хэсгээр Дархан уулын дээр нь тодруулчаар. Энэ нөгөө нэг Улаанбаатар хотын гэр хорооллын асуудал гэсэн учраас бид нар бас тэр чиглэлээр бол мэдээлдэж өгөөг байгаа. Зөвхөн одоо холбогдлууд нь хариулчихъя. За өндөр газар яах вэ гэж одоо энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн хувьд инженерийн шугамшилжээ гэж байгаа юм байна. Тэр өндөр газар бол дулааны шугамны одоо хувьд бол хүндрэлтэй нэгдсэн дулаанаар халаахт. Тийм учраас өндөр газрууд дээр бол сэргийгт хэчим хүчийг ашиглах энэ талыг л одоо бид нар барих боломжтой. Өөрөөр хэлэх юм бол нар, хит памп гэдэг ч юм уу одоогийн хамгийн сүүлийн үед хэрэглэгдэж байгаа энэ технологиудыг ашиглах боломжуудыг бид бодож байна. Аа тэгээд одоо усыг нараар халаадаг, мөн тэр хит пампаар халаадаг энэ хослол технологи өндөр газруудад бол хэрэглэх бүрэн боломжтой маа гэж ингэж үзэж байгаа. Ялангуяа уул та өндөрлөг газар байрласан айлуудын хувьд дулааны шугамшилжээ очиж болохгүй газруудын хувьд бол ингэж шийднэ. За цэвэрлэх байгууламжийн хувьд бол тэр миний цэвэрлэх байгууламж энэ төр байгууллаа шийдэд явах бүрэн боломжтой уулын одоо өндөрлөг газруудын хувьд бол за Дархан уул аймгийн хувьд бол ер нь энэ гэр хорооллын төлөвлөлт орон сууцчдын асуудал бол сайн явж байгаа юм байна. Ер нь инженерийн дэдүүцүүд нь бол харьцангуй сайн шийдсэн ийм дүр төрх бол ажиглагдж байна лээ. За цэвэрлэх байгууламжийн дүнд нь бол бид төр өргөдөгч өгж байгаа. Тэр учраас энэ одоо ингээд ашиглалтанд орох гэж байна. За шугам шүлжээний хувьд бол ажлууд хийгдээд явж байгаа. Энэ талар одоо бас тодорхой мэдээллийг манай яг холбогдох мэрэгчлэлтэн баг. За энд ажлын хэсгээс хариулж. Дархан уу шүү. За ажлын хэсгийн
хэд 87 яа. А за 87 дугаар микрофоныг өгье. Асуултанд хариулъя. За өдрийн мөн тэргүүнэ тав хавьд. Нэмэлт талбаргийн нийслэлийн ерх архитектын улаан. За Улаанбаатар хотын сорилтын 6 бүс бол нийтдээ 35206 га талбайтай талбайд байгаа. За үүний бол 66% нь буюу 23000 га нь бол гэр хорооллын нутаг дэвсгэр байна. Энэ дээр 23000 га нутаг дэвсгэрийн 9000 га нь бол инженерийн төвлөрсөн шугам шүлжээнд холбогдох бүрэн боломжтой. За энэ дээр нөгөө гэр хорооллын дахин төлөлтийн төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа юм байршил байгаа. Ер нь бол гэр хорооллыг хөгжүүлэх энэ 23000 га нутаг дэвсгэрийг хөгжүүлэх 5 төрлийн төсөл хэрэгжиж байгаа. Гэр хорооллыг дахин төлөлтөөр хэрэгж барилгажуулах, за дэд төвүүдийг хөгжүүлэх, олон нийтийн төвийг хөгжүүлэх, за гэр хорооллыг шинжилэн зохион байгуулах, за сервис центр гэсэн ийм төслүүд хэрэгжиж байгаа. За 9000 га нутаг дэвсгэрийн маань 4000 га төр бол энэ 5 төсөл маань төлөвлөлт зураг төсөл нь батлагдсан хэрэгжээдэг. За хоёр дахь бүсчлэл буюу яг 10000 га дээр бол инженерийн хэсэгчлсэн төлөлтийг бол илүү төлөхө хөгжүүлэн нийтдээ бол 2017 онд засгийн газрын 179-р тогтоолоор бүднэрмт хятад ард улсын бүсэлдэг тусламжаар 50 байршил дээр сервис центр байгуулах тогтоол шийдвэр гарч ирсэн. За үүний дараа бол нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаас эхний 16 байршлын байршлыг тогтоосон. За энэ 16 байршил дээр хамгийн сайн хэрэгжиж байгаа байршил нь бол Чингэлтэй дүүргийн 7-р хороон дээр бол хэрэгжиж байгаа. Нийтдээ 220 нэгж талбар айлыг шугам шүлжээнд тавлбарж шийдвэрлсэн ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ цаашдаа яг энэ төслийг үлдсэн 2 дугаар бүсчил буюу гэр оролтын 10000 га талбай дээр бол хэрэгжүүлээд явах бүрэн боломжтой. За сая хаан уулдраа харуулчихо тэ. За манай ажлынхын бас албан тушаал нэрээ илрээ дараа тэгэхгүй бол протоколд хэн асуугаад хэн хариулсныг тодорхой болдтук учраас шүү. За 82 дугаар микрофоныг өгье. Ажлын хэсэг дэмж харуулъя. 82. За 83. А 83 дугаар микрофоныг өгье. За. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. Барилга тоглолтын яамны хөгжлийн бодлого газар харилцаа тоглолтын газрын дараа готолд байна. За Дархуул аймаг дээр 2000 нийтдээ бол 100 орчим тэрбум төгрөгийн дэд үтсийн хөрөнгө оруулалтыг залуус орон сууцны хороололтыг дэмжих хүрээнд бол дэмжигдээд зураг цэцэн батлагдаад магадлан гараад явсан байгаа. За тэгээд үүнээс бол 2024 онд 42 тэрбум төгрөгийн санхүүжилттэй ажлыг бол эхлүүлэхээр бол төсөв тусгагдаад энийхэн дагуу холбогдох ажлыг бол зохион байгуулаад ингээд явж байгаа. Тийм нөгөө тийм улсын төсвөр энэ дээр нөгөө энэ залуус хороолтой холбоотойгоор дэд үтсийн тавихаараа гэр хороолтой уялдуулах байдлаар энийг залуусыг хороолыг орон сууцчулна гэдэг дахин төлөлтийн хүрээнд энэ явагдаж байгаа төсөл юм байлээ. За асуулт болсон. Тодорхойлох юм да. За. Нэг удаа тодорхойлж асууж болно. За багагийн Батөмөр гишүүн тодорхойлъё. За яг тэгээд ер нь Улаанбаатар хоттой холбоотой асууж ярьж байна. Би дархны тэр Монгол Улсын төсвийн 20 тэрүүн төгрөгийг хийсэн 19 км шугамл асууад байгаа шүү дээ. Яамныхдын залуучууд газрын дарга нь хариулахгүй шалгуур. Залуус нэг залуус хоёр хороолол тэр дээр орон сууцны хороол 100 тэрүүн төгрөгийн ажил төсөвт өртөгтэй 24 он 42 тэрүүн төгрөгийн хийдэй явна. Тэр гэр хороолол руу татцсан 19 км шугамл таны яамны бодлого танай яамны бүртгэл танай яамны бодлого байна уу гээ. Сая одоо бид нөхөлдж байгаад нэг 475 тэрүүн төгрөг олоо ерөнхий төлөвлөгөөг нь хийсэн. Хайрцангуй Монгол төрөвийн ханш чанга баах үед хямд өнөр хийдсэн юм шугам шилж байгаа юм аа. Тэгээ та нарт тийм мэдээлэл байдгүй бол энэ мэдээллийг аваад
яам одоо салбарын яам байна энэ дээр бодлого явуулж. За. За одоо байгаль орчны энэ хүний бат шуур асуултаа асуу.